Let's go. Let's go ч гэх дахиад эхлүүлээд байгаа юм байна. За тэгээд өнөөдрийн мэдлэг сайхан байлаа гэж найдаж чинь сайхан байлаа гэж найдаж чинь. Ваад чи Монгол дэмждэг юм уу? Өдөр гэж бигээ бүр тийм мүдсэн маягаар хариулаад идэх байхгүй. Сайн бацхан уу? Монголын хамгийн анхны хараа нэвшээлтэй контент өгч Анка байна. Тэгээд шинээр орж ирж байгаа хүмүүст өөрийгөө танилцуулахад наваг Анка гэдэг 22 настай хараа нэвшээлтэй болоод 3 жил болж байна. Тэгээд яг энэ дээр тэгсэн чинь гинэт бодлоо. 3 жил гэсэн чинь ер нь бол 4 дахь жил рүү орсон юм байна. Одоо тэгэхээр 4 жил цаг гэж цаашдаа ер нь бол ярих хэрэгтэй юм байна. Өнөөдрийн бичлэгээр юу үзүүлэх гэж байгаа вэ гэхээр харааны бишэлтэй болон хараагүй хүмүүст ер нь яаж харьцуул зүгээр юм бэ? Яг юун дээр нь анхаарах хэрэгтэй юм бэ? Аль нь хэрэгтэй юм бэ? Одоо ер нь та хэдэд нь бол юм сургалт ч юм уу те нэг тиймэрхүү байдлаар өөрийнхөө одоо юм сурсан мэдснээ та хэдэд тайлбарлах болно. Тэгээд бичлэгээ эхлүүлэхээс өмнө лайка дараарай. Тэгээд subscribe хийгээ болон subscribe хийгээрэй. Хамгийн ихнийхэн зөө юм. Харилцаа. Харааны бишэлтэй болон хараагүй хүн гэж нөгөө одоо ингээд олон нийтийн газар ингээд явж байгаа харагдангуут л шууд тэгдэг байхгүй хүмүүс ийм нэг зөөлөн өрөвч тиймэрхүү байдлаар харьцааддаг. Тэгвэл бүр л илүү ингээд нөгөө хүмүүст амар тийм дарамт, тийм амар өөрийгөө голох мэдрэмж авдаг болохоор бити тэгж байгаарай. Явандэ нийгэмд ингээд оролцоо явж гин гэдэг хамгийн том ингээд тэр хүмүүсээс гарах амар том шалгуур тэр хүмүүс одоо би ч гэсэн одоо хараагүй болсноос биш ямар нэгэн одоо юугаа алдаагүй амьдрах итгэлээ алдаагүй тийм болохоор бити тэгж байгаарэ ингийн хүмүүстэй харилцаж байгаа юм шиг ер нь бол өө сайн уу юу вэ тий яг намайг ингээл хамт ингээл би энэ сургалтанд нь суугаал тэгэл ингээ явж байхад ер нь амар тийм найзууд чи ингээл юу яагээл жоок хийхүүдэн жоок хийгээл ингээл нэг нэрээ тоглож моглол тэгэл ингээ хараагаа алдаал тэгэл нэг угсаал амар тийм юу болохоор юм дотны гэж боддог болохоор хоцсон чинь шууд ингээл яана зүгээр үү яач ваа гэл амар яг тэр хүн надаа ингээд санаа тавьж иж болно. Гэхдээ яг тэр одоо санаа тавьж байгаа үйл нь намайг үнэхээр ингээд бүр одоо ингээд нэм өргөж байгаа сэтгэлийг нь бүр доошлоод байдаг нь бүр амар хэцүү байдаг. Бөөнөрөө ярьж явах үед те одоо дотор ч одоо нэг юм харааны ишэлтэй хараагүй хүн байж ивэл ер нь бол нэрийг дуудаж ингээд ярьж байгаарай. Шууд ингээд сонь сайхан юу вэ гэд асуучвал яг үндэ хин хариулахаа мэдгүй. За яг бусд нь ингээд нөгөө хүн одоо яг над руу харж байгаад хэлж байгаа харж байгаа мэдж байгаа тэгвэл тэнгуут л яг би тэрийг нь мэдэхгүй байхгүй юу. Яг хинт нь асуучв хинт нь хариулчихв гэд тэгээ бодонгуутлаа дахиад нөгөө 2-оос 3 удаа чи надад хэлсэн үү гэд тиймэрхүү олон дунд байж ивэл яг нэрийг нь хэлж агаад ингээ асуугаад ер нь л ярилцаарай. Харилцаж агаад гинэт юм явах ийшээ тийшээ нэг явах ажил гарчвал яна уушлаарай жоох ажилтаа байна ингээд яваарай. Тэгэхгүй бол ингээд яг амар ингээд ярьжсэн чинь нөгөө нь ингээд яваад өгдөг. Тэгээд нөгөө би ч ингээл тэг ганцаараа ингээ гадаа ингээд сайн уу юу байна гэх амар одоо юм ойртоо болсон зүйлүүд мөлөө амар сони ачангаа ярьжсэн чинь нөгөө хүн яваад өгсөн байвал бас амар сонин штэ амар эвгүй байдалд орно. Одоо над дээр л бас гарч байгаа үйлдэлтэй. Тэгэл ингээл яг багын найз одоо ингээл багын ангийн хүүхд ингээл намайг харчаал сайн Анка юу вэ? Тэгээ наваа таньжino өнгөтл би тэнд нь бүр балхууднаад начиж байгаа юм чи хин блэ гэл тэгэл ингээл эхлээл ингээл яар таньжин ингээл тэгэл явуулаад хин блээд яг тэр нэг хоолоогоор нь би ингээл таних гал хичээгээд байгаа байхгүй тэгэл юу лээ гэл тэгэл бүр сүулдэ ингээ болонгууд хин блэ гэд асуунгууд бүр амар эвгүй байдалд орчих таньжин гэснээ бүр сүулт нь хин блэ гэхэр чинь яг хэрүү одоо ингээд найд нөхөд дунд л нэг харааны бишэлтэй хүн байгаа бол ер нь бол сайн уу Анка би вэ гэж агаад ер нь бол гоё яриа өрнөрлөлээрээ хоёрт тусламж одоо ямар нэгэн тусламж одоо юу хэрэгтэй үед нь одоо яаж яах ёстой вэ гэдгийг тайлбарлая. Ер нь ямар ч бэрхшээлтэй хүмүүс байсан хүмүүс ингээд за чадах чинээгээр туслая, боломж бололцоогоор туслая гэдэг хүсэл байгаа боловч яаж харьцгаа ерөөсөн мэдтгүү. Нийтэд тийм
аа боловсрал ерөөсөө юм олгоогүй болохоор ер нь яг өөртөөхөө шууд юм байгаагаараа хандах гэдэг. Олон улсад одоо харааны бэрхшээлтэй хүмүүсийг ханаасаа бариулах вэ гэдэг тийм юу нь бол юу гэдэг сургалт гэх юм уу одоо юм юу гэдэг тийм юу гэдэг та мэдж байгаа шүү дээ. Юу гэдэг минийхээ ойлгож байгаа шүү дээ. Юу гэдэг л. Одоо энэ тохоо энэ бууглага заяа. Тэгэхээр би яг ингээд одоо ингээд барьцдаг гэсэн үг байхгүй. Тэгэхээр яг ингэж бариулаад тэгээд нэг жоохон хагас ахалхмын урд ер нь бол яваарай. Тэгвэл яг юунд хэрэгтэй вэ гэвэл одоо яг тэр хагас алхмын урд явж байгаа хүн дээшлэхэд тэр ингээд тохоо нугаас ингээд дээшлэнгүүт л би энд нэг урд нэг хагас алхмын урд угаасаа юу байгаа юм байна. Одоо юм өксүүр юм байгаа юм байна. Одоо доошлонгууд л энд нэг жоохон уруу юм байгаа юм байна гэдгийг ер нь бол одоо бэрхшээлийг хагас алхахын өмнө одоо тооцоолж чаддаг гэсэн үг. Угаасаа яг Монголд бол тий яг ингээ явгууны замаар явсан ч гэсэн амар скутер дугуйтаа хүмүүс ер нь амар ингээл гэж явдаг болохоор ер нь яг тиймэрхүү юмнуудыг бас ингээ болцсохгүй аюулыг хэлсэн нь ер нь бол зүгээр. Тэгээд энэ тосламжийн хоёрт нь зэ ямар нэгэн одоо юм зүг чиг асуугаад ер нь бол иймэрхүү ими тим юм асуухад одоо хүнсний дэлгүүрт орлоо гэхэд сүүн хаана байгаа вэ? Юу бэлэн бүтээгдэхүүн хаана байгаа вэ гэж ингэнгүүт тэнд байгаа. Энд байгаа гэд нэг тиймэрхүү шууд юм ерөнхийлсэн маягаар яг юм энгийн хүмүүстэй харьцаж байгаа юм шиг тиймэрхүү байдлаар ерөөсө харьцдаг болохоор ер нь жоохон юугүй. Наатаха одоо урагшаага явж байгаад баруун тишээ эргээд тэгээд жоохон явж байгаад байгаа гэд тэгчүүл болно. Хэрвээ үнэхээр жоохон нэг одоо 10-аас 20 секундын чи үнэхээр юм завтай байвал юм яагаад тусалж болохгүй гэж тийм ээ. Харааны бэрхшээлтэй болцоод яг ажил хийдэг байхгүй юу. Тэгээ дараа нь яг ингээд дараа нь яг шинээр юм сервис менежер орж ирээд тэгээд яг тэр үнд би яг өөрийгөө тайлбарладаг амар илэн талангүй. Би ингээ харааны бэрхшээлтэй ингээ хараагүй, ер нь бол хараагүй гэсэн үгээ. Тийм болохоор яг надаа ингээ туслалж дэмжиэд тэгээд ямар нэгэн юм юу байгаа бол ингээ дэлгэрэнгүй ингээ хэлээрээ гэсэн чинь тэгэлгүй яхав гэл тэгснэ шууд маргааш нэг өдрөөс нь эхлээд амар тийм даапалж байгаа юм шиг. Тэнд чинь тийм байна. Чи тэрийг ярьж чадах. Энд чинь юм байна. Наагура гэдэг. Тиймэрхүү ер нь амар тийм яг тэр хүн намайг ингээ харааны бэрхшээлтэй гэдгийг мэдж байгаа, хараагүй гэдгийг мэдж байгаа мөртлөө намайг тэгж ингээд юу яаж ийна одоо тиймэрхүү байдалтай харьцаж байна гэдэг чинь яг үндэ ингээ намайг юм даапалаад юм хитрхи дор үнэлээд байгаа. Надаа үнэхээр таалагдаагүй. Харааны бэрхшээлтэй хүмүүс, хараагүй хүмүүс ямар ч одоо сонирхолтой байж болно. Одоо кино үздэг, ном уншдаг. Ер нь баг харааны бэрхшээлтэй хүмүүс кино үзэхээс илүү амар их ном уншдаг. Сонирхлын дагуу ингээл ном ингээ ярингуут л нөгөө хүмүүс чи яаж ном уншдгийг гэдэг тийм нэг сонирхлын юм юу яадаг юм няцаасан одоо юм дорд үтсэн байдлаар хайцдаг нь жоохон тиймэрхүү байдаг. Яг миний хувьд би өөр дээр яри заяа. Одоо би яг багасаа л ер нь амар тийм спортод сонирхолтой багадаа шууд угаасаа таеквондо хөл бөмбөг, сакс, волейбол, гандбол, усан сэлэлт одоо ингээд яг хараагаа алдаад шууд фитнес хийж үтсэн. Тэгээд сүүлдээ яг ингээд тогтонгууд за яг миний хийх ёстой юм байна. Одоо юм гүйлт юм байна гэд одоо гүйлтэнд гоё ингээд сонирхлоороо одоо явж байгаа. Тэнгүүт л яг ингээд яг миний жишээн дээр заяа. Яг ингээд сонирхлоороо гүйжингуут л чи хараагүй юм би гүйж яах гээд байгаа гэдэг ч юм уу тий ингээд хажуу нь чи яаж гүйж байгаа нь тэгээд хараагүй үжиж юм уу харааны бэрхшээлтэй үж яаж юм харж гүйж байгаа. Яг үндэ тэр сонирхлыг нь дэмждэг юм аа гэхэд зүгээр л яг гоё сонсоод тий яг тэгж байгаарай. Одоо би шууд ингээл би гүйж байгаа юм гүтэл шууд тэрийг нэг няцаах үйлдэлээс биш яг тэрийг нэг дэлгэрүүлэх хэрэгтэй байхгүй тий. Тийм үү яаж тэгвэл гүйж байгаа юм бэ? Яг гүүхэд одоо хажууд ч юм байд юм уу ганцаараа тэгэж гүйхгүй сте ч юм уу тиймэрхүү яг дэлгэрүүлж асуухгүй бол яг шууд ингээд чи яаж гүйж чаддгийг гэл тиймэрхүү яг байдлаар харьцдаг нь жоохон сонин. Тэгээд
Яг ингээд сүүлд бүр амар юм юу яагаад байгаа юм. Би ер нь одоо багасаа л ер нь амар контрт амар дуртай. Тэгэл контрын одоо Монгол багуудыг дэмжээл одоо яг сүүлд одоо манай амар Монголц амар одоо дэлгэрэл явж байгаа шүү дээ. Би тий Монголцыг одоо бараг суурьаас нь эхэлж амар дэмцсэн байхгүй юу? Одоо 29-ээр байхаас нь дэмжээл, checkmate болоод дэмжээл, тэгээ IC Монголц гээл дэмжээл яг үндэ 29-ээр checkmate IC дөнгөж болж ах үед нь ер нь бол би ингээл яг хараатай байсан. Тэгээд тэрийг амар ингээ шимтэж үздэг байсан. Тэгэл яг хараагаа алдчихгоот л яг одоо би тэрийг амар үзхийг хүсээд идэг даанч тэгээд ингээд үзэж чадахгүй болохоор яг ингээд өөртөө эвлэрэл за яах вэ гэж бодоол. Гэхдээ яах вэ гэж бодоод чи яах вэ? Ер нь тэгэл ингээд цаашдаа үзсэн л дээ. Яаж үзсэн бэ гэхээр ер нь бол YouTube-оор орол үзнэ гэж наасан. Ер нь энэ юун дээр амар нэг хүн дээр амар баярлмаар идэм аа. Яг метагийн К яхад ер нь амар баярлмаар идэг. Яг ингээ Монгол яг ингээд би хараагаа алдсан одоо тэр контриг одоо ингээд дэмждэг багаа ингээд үзэж чадахгүй байгаа үед яг К яхын ингээд лайв руу нэг удаа ороод одоо ингээд үзсэн чинь зүгээр яг юундээ тэр үед миний яг ингээд нүд ашиглах баг зүгээр хэрэггүй юм шиг надаа ингээд юм урам өгтөл тайлбарлаж байгаа байхгүй юу. Амар гоёсэн яг үндэ тэр үед. Яг яагаад гэсэн чинь зүгээр л яг К ах амар яг ингээд одоо Mirage A сайтн дээр яг хин хаан тоглож гин тэр яг ийм хөдөлгөөн хийж гин ингэж гин тэгж гин одоо smoke нийшээ орчлоо одоо set хийж гин гэд нэг тиймэрхүү юмнууд ингээд деталь болгоныг нь яг тэр тоглолтын доторх мөч болгоныг нь бүр нүдэнд харагдтал ярьдаг болохоор би бүр яг буцаал контрол одоо энэ багаа ингээм амар дэмжих гээд ингээ ороод ер нь хаяада ингээд ер нь яг тэр лайвыг ингээ алдаад итгэл та. Тэгтээ ингээл алдсныхаа дараа ингээл нөхөөл ингээд дахиад үзчихэнгуут л яалтчгүй л ингээд намайг буцаж ингээл контролоо оруулах, Монголзыг амар дэмжих, чир хийх амар тийм хүсэл мөрөөдлийг ингээл асааж өгөөл амар ер нь амар гоё идэх. Тэгэл яг ийм гоё огшилтай мөч болгоныг ингээд яг миний ингээд нүдэнд харагдтал нь ярьж байгаа. Тэр болгонд нь ингээд огшоол баг ингээд ойлгох гал ингээд К яхад үнэхээр маш их баярлаа. Сантарес 8 HP-тэй Макаровтай болсон юм байна. Тэр хөлбөмбөг гараад ирлээ. Ёо 910 ямар амар буудаа ичваа. Тэгээд яг ингээд энийг ярьсантай холбогдуулан яг ингээд намайг Монголзын хүүдээ Монголзын юу жерси өмсөд ингээд таяга тулаад явж гингот хүмүүс бүр амар сонин байдлаар юм хандаад идэв байхгүй. Тэгэл ингээд ваад чи Монгол дэмждэг юм уу тэр гэж бигээ бүр тийм мүдсэн маягаар хариулаад идэв байхгүй. Надаа нэг юм жерси эдгийн тэгээ хүүдээ эдгийн яг одоо хүүдийн алга. Тэгээд би сая нэг бас нэг юм авсан. Энэ. Монголцын юмс. Хажуугаар ингээ Монголцын хүүдэдээ хүн болгон хараад энэ Монголцын дэмжигч явж ийн гэдэг ч юм уу тийм одоо ингээд юм attention авах юу гэдэг штэ. Тиймэрхүү юм одоо ингээд угсаал гадуур явхад л одоо Монголцын хүүдэдээ Монголцын ямар нэгэн одоо юм логотой юм өмссөн байлаа гэхэд энэ Монголцын дэмжигч юм байна. Тэнгүүт л яг олон нийт над дээр юу гэж яадаг вэ гэнгүүт л шууд ингээ Монголцын юмтэй явж ангууд л шууд сониардаг байхгүй. Яагаад гэсэн чинь зүгээр ингээ таягтайгаа явж байгаад янгот л. Тэг чи яаж Монголц үттэй чи хараагүй чи мараг жүжиглээд байгаа юм биш үү гэдэг ч юм. Яг эцсийн эцэд хэлэхэд дэмждэг юм ахэд яг гоё юм сонирхол нийлж байгаа юм дээр гоё ингээд ярилцаад гоё юм фан байвал гоё штэ яг үндэ. За тэгээд тавт за сүүлийнх. За тэгээд сүүлийнх тэгээд нөхөрсөг зөвлөгөө. Ер нь яг ингээд олон нийтэд би ингээд контент хийгээд эхэлснээс хойш ингээд харааны хөвшөлтэй одоо юм хараагаа алдж байгаа хүмүүс яг над руу ингээл амар эцэг хэн ч гэсэн над руу ингээл амар бичээл ингээд яаж байгаа ярилцж байгаа. Тэгэл би тэрэнд нь аль болох өөрөөсөө ингээд зөвлөгөө өгөөл би
бас яг үндэ ингээ өөрөөсөө ингээ хамаа намаагүй зөвлөгөө өгчүүл бас тэр хүмүүс ингээ буруугаар ойлгоод ер нь ингээд өөртөө хүүхдээр нь ингээд буруу ингээ тусаад хэцүү шттэ. Тэнгүүд аль болох ингээд юу яаж байгаа ингээд төвийг сахисан ч гэх юм уу. Ер нь бол ингээ өөрт яг зөв бодсон зүйлүүдээ ингээд зөвлөж байгаа. Тэгээд хэрвээ ингээд танаа гэр бүлд харааны бишэлтэй хараагүй хүмүүс байдаг бол ер нь бол ойлгож дэмжээрэй. Ямар нэгэн одоо санаа одоо юм хүсэл сонирхол байвал тэрийг одоо дэмжиж нэг явж үзээрэй. Яг үндэ тэр хүүхдийн одоо хүний амьдрал бүр тэр одоо сонирхлоос бүр ингээд тэ дэлхийн тавцанд ч юм уу олимпийн авраг болохыг хинч үгүйсэхгүй, ямар нэгэн том бизнесмен болохыг хинч одоо үгүйсэхгүй. Ер нь бол хүүхдүүдээ ингээд хүний доор оруулахгүй, гадуурхуулахгүй юм хейт одоо үүсгүүлэхгүй гэд тиймэрхүү юу үзэл бодлоод байгаа. Гэхдээ яг үндэ тимнууд ингээд туулж явж иж одоо ингээд хүний сайнтай муутай нөхөрлөж иж яг үндэ тэр хүүгүүд ингээд боловсрон төлөвшин одоо сайн мууг нь ялгаж чадна. Тийм болохоор яг хажууд нь гоё ингээд чиглүүлээд тэгээд ингээд сайхан явуулаарай. Тэгээд энэ өртлөөдсөн баярлаа. Лайк дараарай, subscribe хийгээрэй. Тэгээд өнөөдрийн бичлэг таалагдсан байх гэж найдаж байна. Тэгээд комментээ бичлж үлдээгээрэй. Миний Instagram, Facebook page, TikTok гоёсан гэж найдаж байна. Тэгээд өглөө үзэж байгаа хүмүүст гоё өдрийг сайхан ирч хүчтэй өнгөрүүлээрэй. Тэгээд орой унтах байгаа хүмүүс бол гоё сайхан амраарай. Баярлалаа. Миний зүгээс дараагийн бичлэг хүртэл уулзлаа. Тэр баяртай. Peace. Та хэд үнэхээр хөөрхөн шүү.